Улаанбаатар ардчилсан нам газрын аймаг ардын намынхан нийслэлийг өдөрдөж явахдаа хийсэн гэдэг мэдээлэл тараасаар байгаа. Гэвч газрын аймаг нь сүүлийн 4 жилд өмнөхөөсөө ч илүү замбрааг болсон гэдэг тайлбарыг олон нийт иргэний хяналт төрөөс байгууллагаас мэдээлж байна. Энэ газрын аймаг бол Монгол ардын хувьсгалт нам гэж хуучин байсан. Одоо Монгол ардын намын үйлчлэгчид нэр манай өдөр ардчилсан намын үйлчлэгчсэн газрын аймаг бол хааг хоёлаа их баг. Маш их баг. Би нэг л энэ тоон дээр таа бүхэнд анхаарлаа хандуулаад чичэр гэсэн. Саяхан тэр Сэргэм босголт хөгжлийн банк гэж байдаг юм нь олон улсын, олон улсын шүү. За энэ бол Дэлхийн банкны банкар одоо эвэн тэтгэдэг ийм байгууллага. Энэ байгууллагаас 2003-аас 2013 оны хооронд Улаанбаатар хотод 13 сая 363 метр квадрат талбай газар олох хийгдсэн байна. Газар олох хийгдсэн. За энэ нь болохоор 1 метр квадратын 107 төгрөгөөр жодод 26 их 80 976 сая төгрөгийн ийм газар олтыг 2006-аас 2003-аас 2013 оны хооронд Монгол ардын нам хийжээ. Ардчилсан нам засаг барьж байх үед Улаанбаатар хотын газраас 280 гаруй сая метр квадрат газрыг иргэдэд эзэмшүүлэх хувьчлах хэлбрээр зарсан байна. За эндээс 42 их 80 423 тэрбум төгрөг төлөх ёстойг нь за нийслэл хотын хувьд дүүргүүдэд газар олголт бүр замбраагүй явагдсан баримтч байна. За саяын 4 жилийнхээ аваад утсан чинь саяын 4 жилд 2 сая 187 мөнгө 486 ё сая ийм талбай газар олголт хийгдсэн байна. Энэ 42 80 423 сая төгрөгийн ийм газар олголт хийсэн байна. За энэ бүх мөнгөд тухайн үеийн одоо төр засгийн дансанд богнос чадчихгүй юу? Энэ 8 байж уу гэдгийг бид нар энэ удаа одоо саяхан энэ баримтыг олж аваад энэ дараагийн сонгуулийн дараа бид нар энийг авилта тэмцэх газар өгч яг энийг одоо бодтой болгож эн тоог одоо баталт нотолж хэдэн төгрөг нь одоо төсөлд орсон юм бэ? Хэдэн энэ намаагад дараагдаад явчихаа гэдэг бүгдийг одоо тодруулахар авилта тэмцэх газар өгөхөөр шийдэд байна. Олон нийт иргэний хяналт төрөмс байгууллагын газрын аймагтай холбоотой баримт материалаа авилгалтад тэмцэх газар болоод хууль хяналтын байгууллагуудад нөхч шалгуулах төлөвлөгөөтэй байна. Ардын намын үед газраас орж ирэх ёстой байсан 26 их 80, ардчилсан намын үед газраас олох ёстой байсан 42 их 80 төгрөгийн учрыг олж нийслэлтийг хохирлгүй болгох ёстой гэсэн байр суурь энэ төрөмс байгууллагынд байгаа юм аа.